Монголын үндсэн хуулийн цэцэг гишүүнд нэр дэвшиж байгаа энэ улсуудыг бол даярх амлагаа дэмжиж байгаа. За ер нь нийтлгээр нь би нэг хэлэх юм бол энэ нэг жаахантын хамаарал үхий нэг асуудлууд байгаад байдаг. Тэрийгээ та бүхэн мань сайн одоо бас нэг загсны амх цаагтай ялгаатай энэ улсын нийтийн төрийн эрх ашигын үүднээс одоо илүү ажил асуудалд хандаж явах зүг бахаа гэж. Би юу хэлэх гээд байна вөхөр хүний эрхийн комиссыг бид нар чинь 2 жилийн өмнө үлээ их хурлаар одоо хэлсэн ярэ томилж яхад би бас тодорхой санал байр суурь хэлж ирсэн. Тэгээд дандаа одоо нэг ангийн төгсөлт ихэн хоорондоо одоо хамааралтай энэ хуулийн чинь одоо цус ойлтл гэдэг шиг юм байна шүү дээ. Тэгээ шүүхэд мөн л тэр улсууд нь байж байгаа. Баркор цагдаад тэгээд одоо өмгөөлөл. Тэгээ өнөөдөр бол хүний эрхийн комиссын үйл ажиллагаа бол их хурл одоо нэр заагдаад дутагдал бүр тодорхой одоо заагдж яригдсан шүү дээ. Тэгээ тийм учраас энэ зүйлийг анхаарах хэрэгтэй байх гэж дараагийн нэг юм хэлэх гээд байгаа бол үндсэн хуулийн одоо цэц бол та нэр хүнд өндөр байх хэвээр ихээхэн хариуцлагатай одоо шийдвэрээ гаргадаг байх хэвээр. Ягаад би энэ зүйлийг хэлэх гэдэг нь вэхээр зэрэг сүүлийн үед нэг яригдж байгаа ганц шийдэл хэлэх юм бол энэ хуурамч шатхуунтай холбоотой асуудлыг би хэлэх гэдэг нь шүү дээ. Ягаад одоо энэ үндсэн хуулийн цэц энэ эдийн засгийн холбоотой юм ачиж одоо тийм их сонирхолтойгоор одоо тийм шийдвэрүүд гаргаад байдаг болов? Энд дээр та нөхдүүд маань данцхан анхаарах хэрэгтэй байх шүү гэж ийм зүйлийг би хэлэх гээд байна. Энэ үндсэн хуулийн цэц бол үндсэн хуулийн одоо манайч гэж ингэж ярьдаг байж шүү дээ. Тэгээд одоо яагаад энэ үүргээ биелүүлэхгүй ийм одоо эдийн засгийн сонирхолтой ийм зүйн дүгнэлт шийдвэр юмнууд гаргаад байдаг болов гэж нэг ийм зүйл. Дараагийнх нь юм бол энэ ашиг сонирхолоос одоо ангид байхтай холбоотой. Одоо энэ улсын хурал дээр байж байгаа улсууд чинь ингээд Монгол төрийн нэр хүнд яагаад одоо уруудаад байна гэхээр зэрэг энэ Монгол төр энэ хурлыг одоо үеийн үед үрдүүлж ирсэн энэ хүмүүсийн ёс зүй хариуцлагатай холбоотой асуудлууд бас ийм байдал үүсэж болж байгаа шүү дээ. Дандаа хувийн эрх ашгийг одоо өмнө 50 өөрийнхөө эхнэр хүүхэд хамаарал өхий улсуудаа одоо ингээд төрийн ажил албан тушаалаар баянга одоо томилно. Хичнээн жил 10 20 жил одоо ингээд томилж улс улсууд байж байгаа шүү дээ. Тэгээ өр хүүхдүүдээ одоо залгуулна. Дээрэс нь одоо энэ төсөл тендер концесс лиценз одоо юу гэдгийг энэ албатай юмнуудыг бүгдийг өөрийнхөө хамаарл өхий компаниудаараа авна. Тэр бар төмний нэр барьж авсан энэ зээл бон дэлдүү тухай юмнуудыг өөрийн компаниудаараа авна. Яагаад би энэ асуудлыг хэлж ийнү гэхээр зэрэг энэ ажлын хэсэг байгуулахыг шаардаж энэ ажлын хэсэгт ажиллаж исэн хүний хувьд би энэ зүйлийг хэлээд байна шүү дээ. Ямар нэгэн одоо хамаарал өхий боломжоо ашиглаад тэгээ эндээс одоо итгэхэн өөртөө ашигтайгаар одоо ингээд сугараад үлддэг. Энэ хууль хяналтын байгууллагын хантаа одоо их маш нэгтэй өрийн одоо сүлжээ хамаарал өхий ийм зүйлүүдийг бий болгоцсон энэ улсууд Зоо, санал өглөө үг хэллээ. Нүг асуулт хоёр хамт явж байгаа. Цэрэн бэлийн даваа сэрэмж шүү.